За та бүхний амар мэндийг мэдэж мэдүргийн өнөөдрийн нүүр тулах ээлжид уулзалт амжилттай болж өнгөрлөө. За эндээс залуучууд ирж уулзлаа надад. Оюутны толтой юм байна. За бас нэлээ хүнд ажилтай, ажлын ачаалльтай хүмүүс дааж хаа эрхэлдэг. Эсвэл мочаа гагна орчин шиг тийм үү тийм ажлын ачаалльтай хүмүүс их олон ирлээ. За эндээс нэг өвчнээ тухай онцолж авч уламжлалсаар тайлбарлая гэж бодчихээ. Цэвэр миний мэрэгчлээ өвчин байна. Тэгэхээр би төрөөчийн яриан дээр нүдний торлог өрхөж, солонгон бүрхөвч, нүдний ууг дурандж тэнд байгаа шинж тэмдгүүдээр систем онц тогтоодог юм ажилтай хөө гэдгийг хэлчихэс. Энэ бол миний өдөртөм хийж суудаг ажилтай эмнэлэг дээр. Тэгээ өнөөдөр нэг өвчтөн ирлээ. Тэд бас нэлээ хүнд ажилтай юм байна, аж ахуй эрхэлтэй байл та солил. Тэг өрөөс нь удна гэдэтлээс ингээд доош сохин бууцаа. Тэг яг хацар бол баг зэргийн буулттай. Тийм юм. За энийг одоо манай эмнэлцүү уламжлалч ирсэн аргаар бол энийг шууд л тархины горуулсан нэрвний одоо атроф эсвэл нүүрний нэрв гэжлэн гэж ойншлно л доо. Тэгж л ойншлогцоор ирсэн ерөөс тийм ч ойнштай юм байна. Тэгэхээр тэр нэрвний аль нэг судас сүрсэн юм уу, хатурсан юм уу, таслагдсан юм уу ийм л болж таарат байгаа. Тэр харахад бол яг л тийм л зүгээр ингээд ингийн өдр харахад тийм л. Гэтэл энэ биш байна. Шинж тэмдгүүд нь биш болоод ирж байна. Энэ юу вэ гэхээр тэнмэл нэрв гэдэг юм нэ. Тэнмэл нэрв гэдэг юм таслагдсан байна. Энэ өвчнийг Бернара Корнерийн синдром гэдэг. Товчтой Бернара синдром гэж ярьдаг. Яг жинхэнэ нэр нь Бернар Корнерийн систем, Бернер Корнерийн синдром гэж ингэж хэлдэг. Ийм өвчин байд. Авт юм өнө өвч эмчилгээгүй. Ямар ч эмчилгээгүй. Ийм өвчөө. За, илэршүүлэх арга бол би ягд бол тархинаас гаралтай байд. Би одоо тайлбарлан технологи. Тэгэхээр төвлөрийн системийг сайжруулах юм арга бол байдаг. За, ягд тань мэл нэрв гэсэн бэ гэвэл тархинаас гарна. Тэгэ тарих нүд хоёрын хооронд явдаг нэрв л те. Гэхдээ нүдний дөрвөн нэрвнээс өөр тарихны 12 пар нэрв биш. Тарихны 12 пар нэрв 12 пар нэрвээс гадна нүдний мэтрэл биш. Өөр нэрв. За, тарихнаас нүд рүү очдог нэрв явахдаа их замыг туулна. Эхлээл нугас руу гарна. Ноосаар явжгаад сэр нурууны нугалмаар гарч ирнэ. Тэгээд цээж рүү орно. За, тэгээд цээжнээс яваад дээш хүзүүний чиглэл, цээжин дотор нилээ явжгаад хүзүүний чиглэл рүү, тийм спираль маягаар яваад хүзүүний чиглэл рүү явнаа. Хүзүүний чиглэл рүү яваад тэр нойрны артер гэж байдیں۔ Дарын артер. Нойрны артерийг ороогоод цаашаа яваад нойрны артерийг бас нарийсгах гэсэн үг шүү дээ. Тэгээд цаашаа явна. Цаашаа яваад юу руу ороод гавл руу ороод гавлын ханаар яваад эргээд тархи руу ороод тархинасаа нүд рүү очдог. Ийм нэрв байна. Тийм учраас тэнмэл гэж байна. За, энэ тэнэгж явах замда пациентын симптом шинж тэмдгүүд өгнө. Бачимд нь дотор бачимд болно, чээжээр өвдгөн, дээш хүзүү чилж өвдөн, даралт үе өсгөн, тэр чинь артер барьчих жолоор даралт өсгөн, янз янзын юм хийж явж болно. Нүд рүү очдог. Нүд рүү очихоор хэрвээ энэ нэрв таслагдах юм бол нүдний дээд зүг доош буу. Гэтэ зөвхөн өрөөс нь тал гол төлөв зүүн, тэгтээ баруун ч ус байдаг. Нөгөө талын зүгээр нүдний.
За энийг нөгөө миний хэргэлдэг тэр аппаратаар томруулад ингээд дурандах тань зэрэг хүүхэ хараа дээгүүрээ юм уу хагас дээгүүрээ таслаа хийцэн шиг ингээд тэгшхэн тэгшдэгчихсэн байд. Дуургүй байх хэвээр тэгшдэгсэн. Тэгш ингээд огтлчихсан юм шиг тийм юм гарч ирнэ. За томруул чарахаар бас жирийн зүгээр байгаа нүднийх нь хүүхэ хараа хэмжээндээ тэр Бернер синдромтой хүний хүүхэн хараа жижигэрсэн байдаг. Жижиг юм болсон. За эрдийн нүдээр ингээд сайн харахаар бол тэр талын нүдний дээд зох ялимгүй доошо унсан учраас том жижиг нь хоёр нүдтэй харагддаг. Ийм синдромтой хүн ирлээ. Шинж тэмдэг гэхээр хараа моодно. Нойр хөөрнө. Өдөрч нойр унтах гайлаад ингээлээд ингээлээд шинж тэгэлээд ийм болчих. Яг бол тэр нойрны артер дээр очиж нөлөө үзүүлээд тань л дээ. Тэгээл ингээл нойр нь өрөөл, нойр нь хүргээл байгаа аахгүй юу? Цочроогоод байдаг. Ийм шинж тэмдэг илэрнэ. Тэгээд хацар жоох буулт ялимгүй буулт таарна. Энэ шинж тэмдгээрэл харин тэр гурвалсан нэрв юм шиг харагдаад байгаа юм л дээ. Тэгээ яг ингээд нүдийн томруулад солонго бүрхвчийн томруулад ингээд харагдсан зэрэг бол Бернер синдром байна гэдэг нь шууд тэр хүүхэн хараа чичгэрсэн, хүүхэн хараа таслагдсан ийм байдлаар ингээд гараад ирж байна. Ийм хүн байна. Тэгээд энэ бол байналаа манай байгаа бол хүмүүс ирээдээ штэ. Том жижиг хоёр нь тэг юм уус. За тэгээд доошоогоо ингээд бас яваад байх шиг байна. Одоо тэр концепт номон дээр бол тийм бичигдсэн байдгүй гэтэл тэр Бернер синдромтай хүмүүсийн хацар жоохон доошо буух шатна аятай болцсон байгаа тэр тал руу. За шинж тэмдэг гэхэр нэг тийм байна. Нойр хөрн, толгой өвдөн, таллаж өвдөн, айхтар өвдөн шүү дээ. За энэ шинж тэмдгээр бас мигрентэй ингээм амдуурч болохоор ийм болчихж байгаа юм. Тэгээ босод суухад бас нэг жоохон тэр нэг ингээд толгой эргэх биш. Гэхдээ нэг жоохон дотор муухай гэх юм тийм үү нэг тийм бөөлц хөнгөн бөөлцдөг гэдэм үү. Ийм байдал бас илэрч болно. Ийм синдром байна. Тэгээ яах цаашид яах вэ гэхээр өөрөө эмчилгээ байхгүй. Бүр улаан цам тэгээ хэвчихсэн байх. Ямар ч эмчилгээ байхгүй. Гэхдээ төвмөдрлийн системийн итвэхчүүлэх төвмөдрлийн системийн цусан хангамжийг сайжруулах замаар барьж болно гэсэн байгаа юм. За нэг ийм хөвчин синдром байгаа юм байна. Ээжтэй сэрүүний улиралд их гарч ирдэг сонин синдром л та. Тэгээд австрт бол тохиолдж лээ. Тэгээ хаа цааш нь ахиулчихгүй ингээд эсвэл тэр нэг бөөлж утгадаг юм уу тэр нэг хөнгөн маягийн тийм нэг сонирн болдог тэр юм төрхөөг нь алга тэр төвөгтэй синдром шүү дээ. Төвөгтэй симптом шүү дээ. Тэр симптомыг алга болох юмнууд хийж бол тийм л дээ. Тэгээд цохилт дэше нэгтнэ гэж бол байхгүй. Энэ тухай нэг хэлчих гэж утсаа бас нэг 100 энэ далимд нэг хэлчихэд энэ одоо сэрүүн өлөрлч хэлж जैन тэгэл энэ залуучууд төр бас нэг асуудал байгаа юм байна. Энэ харшилтай андуурагтад яваад энэ дотор явж байгаа процессыг янз янзын процессыг синдромууд ингээд эхэлж штэ өднө үйлрэлт. Энийг ингээд харшлын шинж тэмдэг илрээд тэгээ ингээд байдаг нэг асуудал гарчлаа энэ юу вэ гэхээр арьсны өнгөн арьсан дээр бараг л нэвт шуу харагдаад байдаг юм. Нийл туурал том том толбонууд гараад ирж байна. Хүрэнд бор толбонууд яг л гаршил л да ерөөсөө. Гэтэл тэр нь ингээд хуруугаараа дараатахаар ингээд цаав биш. Энэ чинь нөгөө л нэг би нэг пурпура гэд нэг ярьсан шүү дээ нэг удаа. Энийг тагчлаа ярихгүй болчихоо болчихж байгаа юм байна дараагийн удаа. Тэгээ энэ бол их болж байгаа юм байна. Тэгээ харшил гэж удаад байдаг тэр нь пурпура өвчин байж байдаг. Пурпура гэж тийм өвчин байдаг. Арьсны өнгө хуурдаг толб гардаг өвчин байдаг л да. Тэгээ арьсны тууралд биш энэ бол зөөр өнгө хөрдөг тийм синдром байт. Пурпур синдром гэдэг. ATP гэдэг бас явдалтай эмчилгээгүй
Юуш тэт симптом байхгүй. Тэгээ нөгөө цусан дотор байгаа ашигтай бактери ашигтай эдэсийг барьж авч иддэг тийм гадны ин эсрэг үйт орцсон байдаг байхгүй цусан дотор. Тэгээ удаа олон жилээр үргэлжилдэг тийм хүчин байдаг. Пурпура гэдэг. За энэ тухай дараа нэг эргэж сануул нэг удаа ярих хэрэгтэй бол чайлгч хэлий да. Ямар ч байсан амлалч бас хийж чадахгүй болохгүй боломжгүй марчдаг юм бас амлах жоох дурггүй шүү дээ. За за та бүхэн сайн сайхан нэгсэ.